Монголын эдийн засгийн чуулган 2015 төрийн ордонд өчигдөр эхэллээ. Энэ жилийн чуулганыг ихтгэлцэл сэдвээр дор зохион байгуулж байгаа бөгөөд дотоод гадаадын 1000 шахам төлөөлөгчд оролцож байгаа маа. Нэгдсэн уралдаанаас гадна үйл хөдлөл хөрөнгийн зах зээл, хөрөнгө оруулалт, Монгол улсын зээлч зэрэглэл, мэдээллийн ёс зүйн хэрэгжлийн сэдвүүдээр салбар уралдаан зохион байгуулж байна. Чуулган 2 өдөр үргэлжилнэ. Улсын хурлын гишүүн Бачимиг Японы улсаас Монгол улсад суугаа элчин сайдын яамны 1-р нарийн бичгийн даргаыг төрийн ордонд хүлээн авч уулзлаа. Ноён Кондо Казумаса 2015 оны 8-р сар Токиод нөгөх дэлхийн эмэгтэйчүүдийн чуулга уулзалтын талаар танилцуулсан юм а. Энэхүү чуулга уулзалтад Монголсаас улсын хурлын гишүүн Бачимгийг өрсөн Японы улсын ерөнхий сайд Шинзо Абагийн урилгыг аль ёсоор гаргатуул өглөө. Эрчим хүчний сайд зоригт энэтхэг улсаас Монгол улсад суугаа онц бүгд бүрэн эрхт элчин сайдыг хүлээн авч уулзлаа. Уулзалтын эхэнд эрчим хүчний сайд зоригт хэлэхдээ удахгүй энэтхэг улсын ерөнхий сайд Нарендра Моди Монгол улсад айлчлах гэж байна. Энэ айлчлалд Монголын төлөв чухал ач холбогдол өгч байгаа бөгөөд айлчлал нь энэ онд тохиож байгаа нь дипломат харилцаа тогтоосны 60 жилийн ойрох хэмжээний хамгийн чухал хэсэг юм билээ. Монгол улсын шадар сайд хүрэлцүүлэх соёл урлагийн байгууллагын удирдлагууд урлаг соёлын алдартнуудыг хүлээн авч уулзлаа. Үндэсний их баяр наадмыг зохион байгуулах комиссийн даргын хуваар Монгол төрд ёсны уламжлалыг хадгалсан дэлхийд гаргуулах Монгол наадмаа хэрхэн зохион байгуулах талаар соёл урлагийн төлөөлөгчдөд санал солилцож, тэдний санал бодлыг наадмын нээлт хаалт, төрийн хүндэтгэлийн концерт болон бусад соёл урлагийн үйл ажиллагаанд тусгач гэдлээр ярилцсан байна. Гал үндэстэн холбоо хамаг Монгол төсөл Дэлхийн Монгол нэгдлийн төлөөлөгчд 3-р сарын 7-ны өдрөөс Чингисийн толгой дээр ихсэн аяны талаар өчигдөр сэтгүүлчдэд мэдээлэл хийлээ. Тэд ёс зүйн төрийн 3 өндөрлөгөө дууддаг хин бэ гэсэн хүмүүсийн шаардлагыг хүлээн авч ёс зүйтэй уулзалтыг 4-р сарын 6-ны өдөр хийхээр болсноо мэдтгэлээ. Усан их Монголын бүлгийн 3 залуу өчигдөр мэдээлэл хийлээ. Тэд бидний зорилго бол байгаль орчны төлөөх тэмцлийг буруутгаж, нэр хүндэд халдж, худал гүтгсэн мэдээлэл цацсан улсын хурлын дарга инх бол улсын хурлын гишүүн зоригт Эрдэнчин Сүхбаатар аймгийн засаг дарга Батцуур болон Ногоон хаанс төрийн бас байгууллагын тэргүүн Бямдарч нарыг шүүхэд өгөхөр болсноо дуулглаа. Босоо их Монгол бүлгийн залуус хэлэхдээ өнгөрөх амралтын өдрүүд буюу 3-р сарын 28-ны өдөр Бурхан Алдан ууланд гарч тахлах үйлдэж байх үеэр Өвөр Монгол хятад Монгол залуустай таарсан, тэнд байсан Монгол залуус хятадуудыг сүгдүүлсэн байхад биднийг ийм хөвгөлдөл хийлээ хэмээн цахим сүлжээнд тавьж байгаад харамсаж байна. Энэ нь бидэнд сөргөөр төсөж байна гэсэн юм а. Бурхан Алдан ууланд гадаадын иргэдэд зүй бус авир гаргасан байж болцсохгүй асуудлаар нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Батүл Монгол дахь Өвөр Монголчуудын албаны тэргүүн Баатар болон удирдлагын зөвлөлийн гишүүдийг хүлээн авч уулзсан байр суурь илэрхийлж уучлалт гуйлаа. Тус уулзалтад Улаанбаатар хотын цагдаагийн газрын дарга Болдбаатар, нийслэлийн аж үйлчлэлийн газрын дарга Батлаг, нийслэлийн засаг даргын тамгийн газрын хууль эрх зүйн үйлчлэлийн дарга Отгон Гэрэл нар оролцлоо. Шудраг хүрсэлтэд хэрэглэгчдийн төлөө газрын дарга Аюур Сайхан, нийслэлийн засаг дарга Батүл болон нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн урлын тэргүүлэгчдийг шүүхэд өгөхөөр нэхэмжил гаргажээ. Тэрээр өчигдөр 10 цаг захиргааны эргийн анхан шатны 20-р шүүхэд нэхэмжлэлээ хүлээлгүй өгсөн байна. Учир нь нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн урлаас гаргасан 1-р игнэнд байрлуулсан тээврийн хэрэгслийг ачих мөн хуулийн дагуу бус тогтоогдсон дугуйт хүч хүйл ажиллагаа хууль бус гэсэн шийдвэрийг эсэргүүцсэнтэй холбоотой ачаа.